Хэрвээ та бизнесээ дараагийн түвшинд одоо хөгжүүлэе гэвэл манай бизнес 360 бизнесийн цогц хөтөлбөрт урьж байна. За, энэхүү хөтөлбөр маань за нэрнээс нь ч бодсон, бид нар бизнесээ одоо бүх талаас нь, тийм ээ, харж байж бол бизнес хөгждөг. Зарим хүмүүс маань бизнес бол тэгээ орлого чухал юм аа, маркетинг чухал гэж боддог. Зарим нь одоо хүн тогтохгүй байна. Хүний нөөц л хамгийн чухал. Эсвэл зарим нь санхүү энийг цэгцэхгүй байна. Тэгээ санхүүгээ л цэгцэлж бол болно гэж боддог. Гэтэл бизнес гэдэг маань систем юм. Тийм учраас бид нар бизнесээ одоо хувь хүнээс нь авахуулаад эзэн яг юу хүсэж байна, ямар эрхэм зорилго зорилттой байна, багаа яаж удирдах вэ, бизнесээ яаж удирдах вэ гэж ингэж цогцоор нь харж ижил бизнес хөгжих байгаамаа. За, ингээд багш нь өөрийгөө танилцуулъя. За, намайг Эрдэнэцэцэг гэдэг. За, би сүүлийн 20 жил бизнес төлөвлөгөө, стратеги төлөвлөгөөний чиглэлээр сургалт, зөвлөх үйлчилгээ өгч ажиллаж байгаа. Ялангуяа одоо сүүлийн 5 жил бол онлайн дээр сургалт зөвлөгөө өгөөд ажиллаж байгаа. Тэгэхээр бизнесүүдэд ямар ч байсан одоо богино хугацааны сургалт гэхээсээ илүү урт хугацаанд тасралтгүй сурах нь чухал юм а гэж үзээд за School Community-г сонгосон байгаа. Тэгэхээр та манай School Community-д нэгдсэнээр одоо бизнесийн тэг өмнө зааж ирсэн бүх сургалтуудыг авахаас гадна 7 хоног бүр ажлын өдрүүдэд бас багштайгаа хамтдаа суралцах, за мөн одоо зорилго нэгтэй бизнес эрхлэгчдээс суралцах юм боломжтой шүү. За, ингээд School Community-д уулзцгаая. За, амжилт хүсье.